Төмгийн зам сумд байрлах эко алтан замар компани уурхайн талбайн хөрсөнд цөмрөлт үүсч осол гарснаас хойш эрен хайх ажиллагаа 5 дахь өдрөө үргэлжлүүлж байна. За эхний байдлаар осол гарсан шалтгааныг мэрэгжлийн элтийн ерхий газраас уурхайн ойролцоох нуурын ус нэвтснээс хөрсний нуралт үүссэн байж болтшгүй гэсэн дүгнэлт гараад байна. 7 метрийн гүнтэй нэг нь 8 метрийн одоо гүнтэй нөгөөх нь 10 метрийн гүнтэй юм 3 нуур бий. За энэ нуурын одоо хамгийн захын буюу одоо нөгөө нуралт өгөхөд одоо үндсэн бас нэг шалтгаан болсон. Олон шалтгааны нэг шалтгааныг би зөвөр дурж өгч штэ. За энэ одоо ингээд байгаа юм аа. За тэгээ энэс нааша одоо энэ зурагтар ингээд харах юм бол энэ осол гарсан одоо үнс энэ карьер маань одоо энд байгаа. За энэ маань одоо үндсэндээ 78 метр одоо гүнтэй юм одоо карьер шүү дээ. Тэгээ энэ рүү одоо нэвтэрч нийтээ одоо цулаараа одоо энэ дээр одоо бодтой нуур нь харагдаж байна. За энэ одоо нуурны далангаас гарч ирсэн ус ингээд энэ харагдаж байгаа. За ингээд ийшээ нэвтэрсэн энэ одоо хөлөрсөн эсгүүд ингээд энэ харагдаж байгаа. За энийг одоо би та бүхэнд хэлсэн тийм лабораторийн бас одоо шинжилгээний давхар одоо явж байна гэж. Онцгойл ерөнхий газраас өгч байгаа мэдээллээр Нурангад дарагдсан 4 хүний 2-ын цогцсыг гаргаан авсан үлдсэн 2 техник болон 2 хүнийг эрен хайсаар байгаа юм байна. За гисэн ч ослын голомтээр ажиллаж байгаа онцгойл ерөнхий газрын дэд дарга ууган баярын хэлснээр дахин хөрс нурч олон хүний ам эрсдэх магадлалтай байгаа юм байна. Бүхэлд нь оруулаад яг бас эрлийн талбар дээр авчихлаа. Хажуугийн талд чинь хэдэн метрийн зайтай том том мөс ингээд хөлдчихсэн урдталтай байж байгаа. Энэ нурах юм бол та нарын амь насанд бас аюултай. А ерөнхийд бол манай аврагч бид бүхэн бол энийг эрсдлэхтэй тийм орчин дотор бол эрлийн ажиллагааг бол зохион байгуулж явуулаад байгаа. Ослын голомтод ажиллаж байгаа аврах ажиллагааны баг өнөөдөр лаг шавраа холдуулан экскаваторт орчимд байгаа хүнийг олохоор ажиллаж байгаа юм байна. За гэхдээ механизм ашиглах боломжгүй тул маш багаар тэмтэрч байгаа юм байна. За мөн дараагийн ажиллагааг эсрэг талаас нь зам буюу хана даган орох байдлаар хийхээр төлөвлөжээ. За хэдийгээр энэ нь эрсдэлтэй оловч хөрсний гүнд тогтсон усыг соруулж дуусгахыг хүлээлгүйгээр ажиллагаа эхэлж байгаа юм байна. За нуралтаас үүсч хөрсний гүнд тогтсон их хэмжээний усыг насоосоор соруулсны дүнд дундарч байгаа юм байна.